За бүгдэрэн сайн мэнь үү орон мэнд хүргэе. Нисдэг болгон шүү биш, шүмэл бас байж болно шүү. Нийлсэн болгон найз биш, нухас бас байж болно шүү. Итсэн болгон хоол биш, хор бас байж болно шүү. Илсэн болгон сайн хүн биш, сар хүн бас байж болно шүү. Зарим хүнтэй уулздаа хонин мах идэх шиг санаа амар бай. Зарим хүнтэй харилцахдаа загсан мах идэх шиг болгоомжлох хэрэгтэй шүү.